За тэгэхээр тун удахгүй хаврын үйлрэл ээлж чад бүтээн байгуулалт тэр дундаа барилга угсралтын ажлууд эхлэх гэж байна. Үүнтэй холбоотойгоор нэгэн асуудал урган гардаг нь хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа юм аа. Ихэнх одоо хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа зөрчигдсэн тохиолдол хүнээс шалтгаалсан байдаг гэдгийг холбогдох мэрэгжлтнүүд хэлж байна. Үүнтэй холбогдуулан хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны талаарх сургалтыг мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас зохион байгуулж байна. Улсын хэмжээнд 2012-оос 2014 оны хооронд 1139 үйлдвэрийн ослыг гарч 1212 хүн өртөн 194 хүн амиа алджээ. Нийт ослын 50% нь барилга, уул уурхай, зам тээвэр, холбоо, эрчим хүчний салбарт гарсан байна. Энэ нь аюулгүй ажиллах арга барилаа суралцаагүйгээс шалтгаалж байгаа юм аа. Өөрөөр хэлбэл аюулгүй ажиллагааны журам нэртэй бичиг цаас танилцуулснаас бодит байдалд бүсээ зүүх нь хэр чухал болохыг ойлгуулах хэрэгтэй байна. Тухайн ажил олгож байгаа ажил олгогч, удирдах ажилтнууд, инженер техникийн ажилчид, тухайн ажил үйлчлэгийг гүйцэтгэж байгаа ажилчид гэдэг ингээд ангилаад чиглэл чиглэлээр нь тодорхой мэдээллүүдийг өгөхөөр энэ сургалтыг зохион байгуулж байгаа. За мөн ажлын талба дээр үзүүлэх сургалтуудыг нэлээд одоо тодорхой төвшөнд барилга дээр, тээвэр дээр шингэрүүлсэн шатдаг хий, газын чиглэлээр байд юм уу? Яг үзүүлэх бодиттой сургалтыг хүн өөрөө нүдэрээ үзээд өөрөө тэр дадал одоо дадлагт оролцоод ийм одоо зохион байгуулалтын нэлийн бит одоо олгох сургалтын одоо арга хэлбэрийг бас хоёр дахь өдөрт нь зохион байгуулж авч байгаа. Харин сургалтыг зохион байгуулснаар аж ахуй нэгж байгууллагуудын ажлын туршлага, хариуцлага, сахилгах бат дээшилж, болзошгүй осол аваар зөрчил гэмтлээс урьдчилан сэргийлэх боломжтой болох юм а. Хэрвээ аюулгүй ажиллах нөхцөл хангагдаагүй бол мэрэгжлийн байгууллагаас албан бичиг өргүүлж, биелэлтэд хяналт тавьдаг байна. Цаашид барилга хатуулалтын яамнаас энэ барилгын салбарын аюулгүй ажиллагаан дээр нэлийн анхаарал тавьж ажилла. Энд бид нар хяналт шалгалт хийхээс гадна салбарт ажиллаж байгаа аж ахуйн нэгжүүдэд тусдам болох энэ заавар журмуудыг бид нар энэ журмынхаа дараа гаргах юм аа. Энэ нь өөрөө ямар ач холбогдолтой вэ гэхээр бид нар нэг журм дүрм гаргаад орхидог. Араас нь залгах тийм зөвлөмжийн чанартай заавар зөвлөмжүүд нь гардаггүй. Тийм учраас энэ дээр нэг дараагийн ээлжинд нэг 20 заавар журм ингэж гарахаар төлөвлөж байна. Ослууд ихэвчлэн өндрөөс унах задгай орчинд үйл ажиллагаа явуулах лифтний нөх бөглөөгөөс шалтгаалдаг. Тухайлбал гарсан зөрчлүүдээс 11.8% нь лифтний нөх бөглөөгүй, 9.4% нь өөрөө өргөгч чат, 7.9% нь ачаа өргөгч подиум зэрэгс болдог байна. Бид хэрвээ ослоосны дараа арамж авах биш, өрчлөн сэргийлж чадах юм бол үйлдвэр ослоос бүр үйлдвэр ослыг тэгэлж байна. Тэгээ энэ бидний гол байдаг аргачлал бол сургалт байдаг. Сургалт. Танаас гайхч магадгүй. Гэхдээ сургалт бол гурван төрлийн сургалт байдаг. Нэгдүгээр нь болох төр мэдлэг олох сургалт. Энийг бүгд тэ хийгээд байдаг аахгүй. Барилгын байгууллагач бидний шахснаар хийж байд, мэрэгжлийн хяналтын байгууллагач хийж байна. Харин ур чадвар дадал суулгах одоо сургалтыг аж ахуй нэгж өөрсдөө хийх хэрэгтэй аахгүй. Барилгын салбарт гарч байгаа ослын ихэнх хувь нь ажиллагчдаа шалтгаалдаг. Тухайлбал ослын 88% нь хүний буруугаас, 10% нь техникийн хүчин зүйлээс, 2% нь давагдашгүй хүчин зүйлээс болдог. Тиймээс барилга угсралтын ажил эхлэх гэж байгаа энэ үед бүх шатны ажилчдад мэдлэг олгож, аюулгүй ажиллагааны дадал суулгах хэрэгтэй юм а. Ингэснээр бүх ослоос урьдчилан сэргийлэх боломж бүрдэх юм.